Шөнийн цаг агаар нь ажиглалт өнөөдрөөс эхлэхэд тэнгэрийг бүх талаар нь ажигларна. Өглөөний тэнд шөнийн од хүртэл судлаар цаг агаар бидэнд юу зөв болохыг харуулдаг. Шөнийн цонхоор нарны гэрэл инээмсэглэж шарт болон футболк тэхэм дуршогтой Үс зөөлөн унхурч удаан хөнөө хөнгөн хүрэн өмсөн сэрүүн салхи байна таа. Нартай эсвэл үлэрхэг байсан ч хараарайт. Ижтэж өөртөө болон надад тохирсон хувцаслаарайт. Жонны тэнгэрийг ажиглан суралцдаг. Цаг агаар бидэнд сонголт хийж туршиж үзэхэд тусалдаг. Салхи хүрлэж цаасан шувуу өндөрт нисэн чадал салхи өнгөрөд малгай газар тэндээ тусалдаг бороо ач хийсэн тэнд шүхрэн тэгтэн цацран эрдүүлнэт. Салхитай эсвэл бороотой зогсоо төлөвлөөрэй. Цаг агаарт чадах бүхнээ хийж. Салхин цаасан шувуу нисгэх эсвэл бороонд гутал чинж. Жонны тайхан мэхлэн болон энэдэт Орой сэрүү зөөлөн бөгөөд удар ирнэр хөт цамц өмсөж дулаан оролт гэрэлтэн. Нар эсвэл бороо салхи эсвэл шүндэг хөт Жонны зөв мэдрэмж төрдгийг мэдэд хей. Хүйтэн ч бай, тайван ч бай, өдөр ч бай, шөнө ч бай хэт цаг агаар бидэнд зөв хувцаслахад тусалдаг. Тэнгэр жигшэртэйгээ мэдэх болно энд хэрхэн хувцаслах хаашаа явахаар амжиг. Өндөр харвал тэнгэр дээр шингэж хийшин. Юу өмсөх хэрхэн тохирох.